одоо бүржийн хилээр турк руу гарах гэж ганцхан буюу хөлөөрөө тэгээд туркийн влог тавтай байна. Турк Каппадокия, Истанбул гэсэн хоёр газарт нь явсан. Бүржийн талаас турк руу гараа хөлөөрөө гарах гэж байна. Каппадокиад нар жаргалаа. Sunset Point гэдэг яг энэ нууны нар жаргахыг харахад зориулсан цэг байх юм байна. Нэг ийшээгээ болохоор ингэж бүр хэрэгддэг. Ийшээгээ болохоор юу ч вэ? Бараг л юу ч. Машины зогсоол байна. Гол юм гэхэд бид нар чинь нөгөө нэг агарын бөмбөлөг харах гэдэг юм шүү дээ. Агарын бөмбөлөг инүүгээр энэ одоо Wall-и хөндөй хэсгээр ингэж явж байж энэ чинь гол үзэсгэлэн байгаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь энэ хавар жоохон салхигтэй учраас тэр агарын бөмбөлөг нь өдрө болгон хөөрдөггүй гэнэ. Зарим нэг салхигхүү өдрүүдэд л хөөрдөг. Тэгээд энд 2-3 хонжоо хүмүүс тэрийг огт хараагүй тохиолдол бас байна гинэ. Тэгээд бид нар азтай байна уу? Азгүй байна уу? Харцгаа ямар ч гэсэн энд бид нар 2 хоног 3 өглөөг үзнэ. Тэгээд нэг өглөө нь ингэ болчихж байгаа юм уу лээ. Одоо дахиад 2 өглөө л үзэн шүү дээ. 2 өдөрт тэр агарын бөмбөлөг гарахгүй бол тэгээ бид нар энэ зурган дээр харагдаж байгаа шиг хүмүүсийн төгс инстаграмын зургийг хийж ахуулж чадахгүй гэсэн үг. Өөрөөр Каппадокиад одоо өглөөний 5 цаг болж байгаа. Тэгээд бид нар нөгөө алдартай агарын бөмбөлгөө харахаар явж байна. Азтай энэ яг анх удаа ирэнгүүтэн шууд өчигдөр ирсэн. Тэгээд өнөөдөр агарын бөмбөлгөө хөөрч байгаа. Тэгээд өглөө 5:30-аас эхэлж хөөрд юм билээ. Тэгэхээр 5:30 гэхэд аль хэдийн очих харахмаар байгаа газар очсон болон байх хэрэгтэй. Каппадокиад агарын бөмбөлөг хөөрхийг бүгдээрээ харлаа. 5:30 гэж хөөрсөн. Тэгээ одоо яг нар мандаад аюу гоё болж ирж байна. Төсөөлснөөс бас гоё юм байна. Гэтэ одоо бид нар чинь нөгөө нэг аюух Instagram дээр, YouTube дээр нөгөө нэг амар хитрхийн гоёчлсныг нь хүлээж авсаар байгаа. Тэгээ бүр ингэ үлгэрийн юм байдаг гэж бодсон байсан. Тэгээл энэ бол яг тийм үлгэрийн биш. Гэхдээ бас гоё experience байд юм байна. Гэтэ мас мэдээж тэгэл нөгөө жуулчид айгүй хэрдэг локейшн болохоор айгүй хүнтэй. Зарим хүмүүс бүр энд ингэж машинтайгаа майхантайгаа ирж хонсон байна. Хонжижиж энийг харж байгаа юм байна. Тэр болохоор мэдээж маш их хүнтэй. Хүмүүсийн хааж байгаа шаталж байгаа л ганц хоёр зураг авсан. Хүмүүс тэр нөгөө нэг бүр амар гоё террасн дээр очиод амар хичээдэг ч бас их хүчтэй шармаалт байд юм байна. Бид нар бол нэг 30 минутын өмнө босоод хальт хувцсанд өмсөж гарч ирсэн. Гоё наа. Анх удаа үзсэн юм аа наа. Гоё би бүр энд 3 удаа ирээд 3 дахь дээрээ л үзэж байна тэгээд. Монгол ёс. Монгол ёс хуруу. Гэтэ та нар бодоод үзтээ энэ бөмбөлөг болгон 250 евро. Нэг бөмбөлгөнд суухад нэг хүний 250 евро. Тэгээд нэг бөмбөлгөнд дотор ганцхан хүн байхгүй шүү дээ. 20 орчим хүн сууж явдаг гэсэн. Тэг хичнээн бөмбөлөг байна. Тэр нь хэдэн хүн байгаа бол тэд нар энийг хэр тогтмол хийж юм. Гур ойртод хүрээд ирлээ. Ямар ойрх юм бэ? Бүдэрэ сайн уу? Танд ямар олол аяа юм бэ?
А тэгээд нэр энд суухад 250 евро, эднэрийг харахад 3 лира байсан. 3 лира гэдэг чинь 1500 төгрөг юм уу та? 1 лиран 500 төгрөг. Эндэртээ баг биднэрт шоу хийж өгөөд байгаа юм шүү. Балуун дээр сууснаас баг энэ дээр байжсэн нь илүү гоё харамштай юм шүү. Чи энд баймаар байна уу? Энэ балуун дээр гармаар байна уу? Энд баймаар. Энд байх нь илүү гоё юм тий. Энд дээр гарахаар чи энэтэй тэгээд аймаар. Аа, чи яаж таарай баттай? Оо. Манай гарамын дэгүүр бөмбөлгнүүд хөөрч байна. Шууд ингэж хевстэй бахан газар тэгээд зураг авдаг үйлчилгээ. Зураг. Зургийн студ болгоцсон энэ хевстэй газараа. Тэгээд нэг зураг авахд 55 лира гэдэг чинь 25 мянга. Зураг авахлах уу? Энэ хувцсыг өмс цахуулах юм уу? Гэнт харсан чинь бүр сум божин бор юм шиг. Амар ийм хуяатай байгаа ч. Хуяатай байна. Энэ малхатан ямар вэ? Ингээд турк үндэсний хувц өмсөд тэгээ одоо зураг авах болох гэж байна. Гэтэ зураг авалт нь эднэрээс хийж өгөхгүй бид нэр өөрсдөө зураг авна. Гэтэ энэ дээвэр дээр ийм байршил бэлдээд өгсөн байт юм байна. Тэрэн дээр нь гараад тэр дээрээс нь зураг авахаар ялгаа явагддаг. Тэгээд манай дэглээ бидний зургийг авч өгч. Манай зургийн багийнхан тэр дээр гараад суцсан. Гөрөм, open air museum. Гөрөм. Гөрөм мэд чи юу лээ? Гөрөм мэд кино байдаг үлээ. Гөрөм мэд чи. Гөрөм мэд чи яг өвтэй, яг манай баг их мэлгүй. Гөрөм аймаг. Гөрөм мэд чи энэ Гөрөм аймагаас гадна кино байдаг штэ. Хосем гэдэг штэ. Аа, хосем билүү? Хосем гэдэг дээр чин манай Гөрөмийн гээд гараад идэг үсттэ. Гөрөм мэд чи ерөнхийдөө ингэж аймаг гэсэн үг юм шүү. Манай гөрөмийн хатан хатан гэдэг үг үстэ. Энэ киног мэддэг хүн байхгүй юм. Энэ яадаг газар вэ гэхлээр үстэ. Жихэн Каппадокиагийн онцлог болсон нөгөө хатан сүм гэрүүдийн нийлбэр юм бэлээ. Олон дөнгөж 3-4 дугаар зууны үед болохоор энд яг хүмүүс амьдардаг байсан.
энэ хадан дээр ингээд чичгэн чичгэн цонх гаргацсан байгаа. Тэр цонхоор гэрэл оруулаад тэгээд энд амьдрдаг байсан. Хуучин хүмүүсийн амьдрдаг байсан газар дээрж үзэж байна. Гэрээр нь зочилж үзэж байна. Бид нар бас хэзээ нэгэн цагт манай бид нар амьдрдаг байсан апартмент дээр ирээдүйн хүмүүс ирсэн. 21-р зуунд хүмүүс ийм газар амьдрдаг байсан юм байна. Turkish night дээр илцэн байна. Бид нэр бүгдээ агуй доор байна. Turkish night гэдэг нь болохоор энэ агуй доор байдаг ресторан болохоор нэг өдрийн нэг оройн ивент тоггүй. Нэг хүний 145 лира гэчих нь 26 доллар. 26 долллараар entertainment нь ороод орой хоол нь ороод уух юмнууд нь хязгааргүй юмнууд нь ороод тийш дээ уух юм нь хязгааргүй зүгээр болж байна. Тэгээд өнөөдөр Каппадокиад сэрсэн 3 дахь өглөө. Өнөөдрийн аялалтаа гарахын өмнө аялагчийн мейкап туториалыг үзүүлэе гэж бодлоо. Моим Каршлакын дотор миний мейкап, эм тан, тэгээд сабун, о, сойж, шампунь ангижруулагч. Ер нь гоо сайхантай холбоотой бүх юм энэ дотор багтсан байгаа. Ер нь миний цүнх чинь нэг хин ширхэг өргөвч байгаа шүү дээ. Тэгээд ер нь аяллийн зорилтын том өргөвч чинь зүгээр хичээл дүүрдэг жижигхэн өргөвч. Тэгэхэд тэгэхээр 7 хилээс дэше гарч болдоггүй ачаан дотор хэрхэн мейкап болон арьс арчилгаагаа багтаасан байна. Тараа. За мэдээж хамгийн ихний юм чинь нүрэ угаах хэрэгтэй шүү дээ. Нүрэ угаахад ийм юу cleansing gel байгаа. Topic creaming дагих. Би нөгөө нэг арьсны экземтэй шүү дээ тий. Экзем гэдэг чинь арьс харшлын одоо арьсны кондишн жоохон байхад хүүхэд диатисттэй байгаа. Тэгээд тэр нь томорсоор агаад экзем болчихдог байхгүй юу? Тэгээд хэрвээ та нарын хүүхэд диатисттэй бол тэрийг нэмчлээрээ. Тэгэхгүй бол над шиг ямар хэцүү арьс нь ингээ хуурч унаад байдаг айгүй хэцүү арьстай хүн болно. Тэгээд айгүй онцгой арчилгаа шаардлагатай айгүй хэцүү байдаг байхгүй юу? Тэгээд нэгэнт экземтэй болсон хүмүүс бол ийм одоо иймэрхүүч гэдэг юм уу ямар нэгэн тийм эмчилгээний бүтээгдэхүүн дандаа хэрглэж байгаа гэхгүй бол зүгээр ийм гоё ганган гоё өнөр мөнөртэй юмнууд хэрглэнгүүт нөгөө арьс чинь яахыг мэдж байгаа шүү дээ тий хуулаарч унаад аяллийн үеэр ерөнхийдөө нөгөө хэд халууны үеэр чинь ийм нөгөө нэг яг хөлдөрдөг хэсгүүд маань амар их хөлрөөд
тэгэхээр нимгэн арс учраас ингээ хөлрөөд хөлсөндөө ингэсээрэн байхад амар амархан өрөвтэй тэгээд яад гэж хэмдэ. Ямар ч юм яг ийм нугларддаг хэсгүүд яг халууны үеэр онцгой яг зэм хөдөлдөг байхгүй юу? Тэгэхээр болгоомжтой байх хэрэгтэй. Тэрэнд зориулж бэлдсэн төлөвлөгөө байх хэрэгтэй. Миний төлөвлөгөө болохоор topic cream-ийн датас энэ тийм ерөөсөө үнтэй амар гоё ганган манган биш. Ямар ч үнэр байхгүй, ямар ч тийм аллерги хөдөлгөх юм юуч байхгүй. Тэгээд эмийн санд зарагддаг тийм төсөв шүү дээ. Гэхдээ энэний ачаар бол миний бие, миний арьс ерөөсөө яг ингээд хэвийн юмдаа байгаад байгаа байхгүй. Би Мьянмарт өнгөрсөн 2 жилийн өмнө бас ганцаараа яг ийм халуун орнуудаар явж хахад миний диатис хөдлөд тэр үед даа байгаагүй. Тэр үед миний арьс ямар болж ирснийг зургаар үзүүлээ. Гэтэл бас тухайн үед хичээд зургаач гэсэн нэгтэй аваагүй. Ер нь бол амар хэцүү болж ирсэн. Энэ удаад болохоор бэлтгэлтэй болохоор айгуу дайжгүй байна. За тэгээд цэвэрлэгчээрээ угаагаад араас нь чигшүүлэгч тосоо түрхээд тэгэнгүүт хамгийн чухал юм бол нарны тосоо түрхний. Энэ болохоор SPF 50-тай PA нэмэх 4 нэмэх тэмдэгтэй. Зараас нь үргэлжлүүлээд кремээ түрхэн. Би энийг Монгол дахтаа зарайж бор крем авчихуу та гэж бодож ирсэн чи одоо яг сайхан таарж байгаа. Yves Rocher кремээ түрхэн. Тэгээ нарны тосоо түрхсэн, кремээ түрхсэн. За тэгэл араас нь хүмсэг нүдэнд зориулсан ганцхан бүтээгдэхүүн байгаа нь миний сорбусны бодаг. Хүмсгнийхоо юмыг авч гарч ирэх гэхээр би угаасаа хүмсгэндээ нэг амар ач холбогдол өгдөггүй. Зүгээр дээ энэ жоохон заwaan байж болно. Угаасаа нэг цаг юм уу 2 цаг л тогтно тэгээл арилчна. За тэгээд дараагийнх нь чухал юм болохоор энэ урал юм бодаг. Гэхдээ давхар гацар өнгөлөгчний үүрэг гүйцэтгэдэг. Тэгээд бас заримдаа зохинтой төрөгчгээр зохинд нэг тийм жоохон ам оруулж өгдөг. Энүүгээр ер нь нүрээ тэрчихт нь бодож бас болно. А тэгээд дээрээс нь нэг ширхэг контур байгаа. Монгол Волорсэний контур. Гэхдээ энэ манд бас л урсаад байгаа болохоор би оройн цагаар юм уу зарим нэг онцгой гоё газар руу зураг авахлахаар явах мухтаал түрхэж байгаа. Энгийн өдөр болгон түрхэхээр ингээд түрхээл нэг цагийн дараа гэхэд ингээд дээшээгээ доошоо буучаад байгаа байхгүй юу? Хөлөрдөггүй хүмүүс бол түрхэж болох байх л та. Гэтэ хөлөрдөггүй хин байгаа юм. Чигшүүлэгч тас, нарны тас, крем, сурмасны бодаг, уралын бодаг. Нэмэлтэр контур. За тэгэл иймэрхүү байна да. Ада өдрийнхөө өнөөдрийн аялалд гарлаа. Өнөөдөр Каппадокиод жоохон байжгаад орой Стамбул орноо. Стамбул дуулцъя. Өглөөний мэнд Стамбул хотоос мэдчилж байна. Бид өчигдөр 11 цаг Каппадокиогоос нисээд шөнийн 1 цагт Стамбул ирсэн. Одоо бүгдээрээ босоод хотын аялал хийх гэж байна. Стамбул хотод танилцах гэж байна. Энэ нөгөө нэг яаж аялах вэ гэж учраас би яг өчтөр онгосондоо сууж байгаа мууж байгаа тиймэрхүү өлөө дотор дүрснүүд нэг аваагүй шүү. Blue Mosque гэдэг алдартай сүм рүү нөхөх чинь тэгээд үүдэнд нь хүн эмхтэй хүн болгонд толгойн алчуур тэгээд хэрвээ богино хувцастай явж байгаа бол ийм юбг өгт юм байна. Заавал ийм хувцастай нь орох хэрэгтэй. Толгой доо юм дөхгүйгээр орчлоо. Тэгэхээр уудын хийгээ барьсан. Тэгээд бүтээр хөл нүцгэн юм хувцастай юм байна. Сүмд өгдөг алчуур нь хөөрхөн санагдав. Сая өөрийнхөө оролт юм. Би одоо ингээ айлын төвшд ийм толгоёо боосон байдлаар явж болох уу? Болох уу? Сарбаг.
ажиллагаа гэдэг чинь хэсэл том зах байх шүү бохом. Тэгээд зүсэн зүйл юм байх юм байна. Хөтөлтийн зүгээр л зах байх гэдэг том зах. Ээжэд алтан юм авахгүй жоох хавлаа. Ягаад гэвэл түүх чинь алт мөнгөөр амар алдартай байдаг шүү дээ. Ялангуяа алтан хямдхан гэдэг. Гэхдээ энэ удаад хүчрэхгүй юм байна уу? Туркийн мөнгөнд дэвсгэрийг лира гэдэг. Тэгээд дээр ийм өдөр бүхтэй хад дуртай. Үхрийн махтай донор. Ингээд 8400. Стамбулд ирсэн хоёр дахь өглөө. Яагаад ийм хар болчихоо? За за. Яна чи халууцсан юм шиг байна. Би халууцахгүй харин ч битүү уцтай байхаар чинь халууцдгүй шүү дээ. Тэгэхээр би халууцсан хар. Гэхдээ хар л таа. Гэхдээ яах вэ? Одоо Стамбул 31.2 градус. 31.2 градустай бусдад нэм нүцгэн шалтай явж байхад би хар тэрлэгтэй явж байна. Kazoka is life. Кас маргааш нарлуу хамт аялах уу боллаа. Бид нэр өөртөө хотоор яваад хотыг үзэж өөрөө өөртөө сити тур хийх гэж байна. Зүгээр л ер нь годамжаар алах нь. Стамбулыг уулан дээр барьсан байх та. Амар их юм. Дээшээ ихт, доошоо ихт тийм зам мэттэй. Тэрээс ингээд шулуухан там байхгүй. Дээшээ доошоо дээ. Йоо. Тэнийг хүмүүс нэг голыг байх аргагүй байна. Өдөр болгоо тэний дэс. Энэ топик энэ алчууртай хөдөлгөөн тавчласан. Энэ топ нь 35,000. Энэ алчуур 40,000. Монгол мөнгө.
Ресторт байгаа. Тийм бодаа хийж. Ингээд 1 лира 500 төгрөг. Стамбул бороо орж ийн. Оксибот явчила, баяртай. Дараагийн уулзалтаар уулзъя. Бай.